Сайн уу? Жакин байна. Тэгээд шинэ дүр төрхтэйгээр та бүхэндээ мэндчилж байгаадаа баяртай байна. Тэгээд би болохоор Солонгост нэлээд олон хагалгаанд орсон. Тэгээ нүдээ ингээд сэтлүүлсэн. Гоё том нүдтэй болсон байгаа. Түүний араас бол мэдээж Hollywood Smile хийлгэсэн байгаа. Тэгээ гоё болсон байгаа. Жоо хэмжээ алдчихсан тий. За амар мэнд үү, миний хөшөө. Соо яваад ирсэн. Гоё болсон байна шүү дээ. Нүд мүд шүд мүд янз харагдаж шүү дээ. Сайн уу? Тийм. Зөндөө юм өөр болсон өрөө мөрөө гээд шал ондоо болсон байгаа сте. Миний ч багын сайхан охин байсан. Одоо ингээ бүр сайхан болоод байна уу юу аа? За найз, дараа ярья за..